тань яриад байгаа. А энэ юу тамархав гэхээр цоохны тоноглол ийд анги үйлдвэрлэдэг энэ ичим уч угсралтын засварын эмчиг гэдэг юм одоо юу гэдэг тоног төхөөрөмж үйлдвэрлэдэг цоох хитгэн компани тамарх гэдэг байхгүй. Тэгэхээр ерөөсөө дотоодын үйлдвэрлэлийг дэмжиж байгаа Монголд одоо юу гэдэг үйлдвэрлэх боломжтой тоног төхөөрөмж тэр станцыг барьдаг ч гэдэг юм уу. Тэр одоо аж ахуйн гэж байгууллагуудыг дэмжиж байгаа асуудал байна. Тэрнээс одоо яг тэр станцтай шууд хамаарльтай асуудал биш. Тэдэрт бид нар хөнгөлөлт зүйлээр нэг ахтар одоо юу гэдгийг 100 хямд нэмээд байгаа зүйл байхгүй шүү дээ ер нь. Тэгэхээр ерөөсөө Монголд үйлдвэрлэх үндэсний аж ахуйн гэж байгууллагуудыг үндэсний үйлдвэрлэлийг дэмжих л энэ бодлого энд яваад байгаа. Тэгэхээр та энэ дээр бас нэг зүг ойлгоод бас энийг хараарай. Тэгэхээр бол ичим уч үйлдвэрлэж байгаа аж ахуйн гэж бол энэ онцгой албан төрийн хөнгөлөлт хамаарахгүй зөвхөн тоног төхөөрөмж үйлдвэрлэж байгаа дотоодын аж ахуйн гэж үүдэт. Ер нь тоног төхөөрөмжийн үйлдвэрлэлийг дэмжих чинь бол эдийн засгийн онлын хувьч гэсэн шийдэл асуулт. Энийг ажлын хэсэг хариулчих. Тэгэхгүй энэ улс төрчид хоорондоо нэг улс төрийн маргаан шиг ингээ харагдаад нэгд 86 ажлын хэсэг тайлбарлаж. Мэргэжлийн үнийг сонсон дараа. Энэ яг ингээд эрчимчний амын санхүү хөрмөрлөлтэн газрын дарга мөх хориг. Энэ аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хууль бол цахилгаан дулаан үйлдвэрлэж байгаа их үйлсүрийн аж ахуйн нэгжүүдтэй бол хамааралгүй. Эднэрт бол ямарваа нэгэн аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хөнгөлт бол олгогдохгүй. А зөвхөн энэ эрчим хүчний үндсэн болон туслах тоног төхөөрөмж үйлдвэрлэх үйл ажиллагаа эрхэлдэг аж ахуйн нэгжүүдийн тухайн үйл ажиллагааных нь орлогод нь ногдох албан татварыг хөнгөлөх гэсэн ийм утгатай хууль байгаа. За гшүүд асуулт асууж хариулт авч дууллаа.